Сайн байцгаана уу? Намайг Оюунбаатарын Оюунзэл гэдэг. Би 2012 онд Дорнод дээд сургуулийн математик мэдээллийн багшаар, 2018 онд багангийн багшаар суралцаж төгссөн. Одоо боловсролын байгууллагад 13 дахь жилдээ ажиллаж байна. Энэ хугацаанд 2 удаа 5 дугаар анги төгсгөж, одоо 3 дугаар ангидаа ажиллаж байгаа. Аймгийн хэмжээний ур чадвар, нээлттэй хичээл, сайн хичээл үйл ажиллагаанд амжилттай оролцож, заасан хичээл нь үлгэр жишээ хичээлээр шалгарч байсан. Мөн улсын хэмжээнд зохион байгуулсан бүтээлч багцууд шинэлэг арга зүй STEM хичээлийн уралдаанд сургуульдаа 3 дугаар байр эзэлсэн. 7 оноос хойш одоо хүртэл тусгай хэрэгцээ сурагчтай ажиллах, ганцаарчлан ажиллах сургалтын хөтөлбөрийг боловсруулж одоо хүртэл ажиллаж байна. Хичээл сургалтынхаа үйл ажиллагаанд тодорхой хийсвэр дүрслэлийн арга, ойлгон унших арга зүй болон хичээлийн бодит хэрэглэгдэхүүний хүртээмжтэй сонирхол татгасаар бэлтгэн ажилладаг. Өдөр бүрийн ээж хичээлийн самбар төлөвлөлтийг бэлтгэж, сурагчдын хичээлийн тэмдэглэл болон хичээлийн дүгнэлтийг дүгнэх боломжтой гэж үздэг. Сургуулийн үед Zoom, Google Meet болон AR технологи, Meta, Zapper зэрэг дараах аппликейшнуудыг хичээл сургалтандаа ашиглаж байсан. Авьяасыг нээн хөгжүүлэх зорилгоор сургуулийн урлаг наадамд ангийн сурагчдын 60-аас дээш хувийг хамруулдаг. Үүний үр дүнд 2017, 2018, 2019, 2023 онуудад сургуулийн бүжгийн аварга шилдэг ангиар шалгарч байлаа. Мэргэжлийн хөгжлийн бүлгээрээ хамтран эрдэм шинжилгээний хуралд сүүлийн 4 жил 1 2 дугаар байр, мөн Дорнод аймгаас зохион байгуулж буй нэгж хөтөлбөрийн уралдаанд 2021, 2023 онуудад тус тус 4 дугаар байранд шалгарч 2023 оны байгууллагын шилдэг мэргэжлийн бүлгээр шалгарч байв. Ажиллах хугацаанд өөрийн арга зүй туршлагаа сургууль болон бүс аймгийн хэмжээнд түгээн дэлгэрүүлж ажиллаж байна.